Сайн байцгаана уу. Жиргээ цэгийн сайтаас 6-р сарын 9-оос 6-р сарын 12-ны хүртэлх цаг агаарыг урьдчилан мэдээлэл дуулгая. Дархан хот лав гариг шөндөө нэмэх 12 химийн дулаан бол өдөртөө нэмэх 25 химийн дулаан байх нь. Пүрэв гариг шөндөө нэмэх 10 химийн дулаан бол өдөртөө нэмэх 21 химийн дулаан байх нь. Харин баасан гариг шөндөө 8 химийн дулаантай өдөртөө төр зүрийн бороотой нэмэх 22 химийн дулаан байна. Бям гариг шөндөө нэмэх 9 химийн дулаан бол өдөртөө нэмэх 23 химийн дулаан. Ням гариг шөндөө нэмэх 8 химийн дулаантай өдөртөө баг зэргийн үлдэтэй нэмэх 23 химийн дулаан байх нь. Одоо та бүхэндээ эрдэнэ тотын цаг агаарын мэдээллийг дуулгая. Лав гариг шөндөө нэмэх 10 имийн дулаан бол өдөртөө нэмэх 20 имийн дулаантай, харин пүрэв гариг шөндөө нэмэх 6 хэм өдөртөө баг зэргийн үлдэтэй нэмэх 16 имийн дулаан байх нь. Баасан гариг шөндөө нэмэх 6 хэм бол өдөртөө баг зэргийн бороо орно нэмэх 17 имийн дулаантай, бям гариг шөндөө нэмэх 6 хэм бол өдөртөө нэмэх 17 имийн дулаан байх нь. Ням гариг шөндөө нэмэх 6 имийн дулаантай өдөртөө баг зэргийн үлдэтэй нэмэх 19 имийн дулаан. Одоо та бүхэнд Улаанбаатар хотын цаг агаарын мэдээллийг дуулгая. Лав гариг шөндөө нэмэх 11 имийн дулаан бол өдөртөө нэмэх 25 имийн дулаан байх. Харин пүрэв гариг шөндөө нэмэх 7 хэм бол өдөртөө үйлэрхэг 13 хэм баг зэргийн бороо орно. Баасан гариг шөндөө нэмэх 7 хэм өдөртөө баг зэргийн үлдэтэй нэмэх 17 хэм дулаан байх нь. Харин бям гариг шөндөө нэмэх 13 хэм бол өдөртөө нэмэх 22 хэмийн дулаантай, ням гариг шөндөө нэмэх 7 хэм өдөртөө нэмэх 17 хэмийн дулаан байх нь. Цаг агаарын мэдээллийг жиргээ цэгийн сайт хөтлөгчийн офисын Next Collection дараа 7 хоног дахин уулзлаа. Түр баяртай.